сонгосон уу? Ха? Дооны цэнцэнд дуулах дуугаа сонгосон уу? Аа. Хитэн дооноос дэлдэж байгаа уу? Дуудаад үг. Би тусалж чадах ч юм болов. Энд үү? Энд хинч байхгүй л юм шүү. Би ч юм уу зөндөө удаа болов шүү. Дуулж өгнө үстэй. Гэдгийг илэрхийлээ Бүх зүйлийг ойлголцох шиг болдог Ямар ч утгагүй яриаг Шинэн бид ярьдаг байсан хамтдаа Алтан өнгөтэй давалгаанд Зөөлн салих өлөглөн урагшилж Хөвч болохгүй мэдмар хаашлан үргэлж хамтдаа Тэмүүлэн тэмүүлсээр Бибинийхээ тунглаа Хартсан сэтгэл хандаг байсан бид Цаг хугацаа урсамроо дүүлч мэгвийхэн Сарнын алав болдог Бибинийхээ тэнглээс Бисээр хүн энэ авчис шиг хийсэн Мөрөслөө сүүл мартаг дагүй түр төрхчин Одоо мартаг Хайр гэдгийг илэрхийлсэн чилүү гүн шарахыг үлдээсэн Төрч бүдэлсэн хүүхэд чиг буруу харан ойлах би чамд хайртай Холоо цангараа хайрын өвдөлт Цаг хугацаа өнгөрөхөд мартагдаа Цаг хугацаа өнгөрөхөд мартагдаа Тэнцэнгүү Яса, би могод болсон уу? Зүрх сэтгэл төрсөнгүү Чиний дуг бэлдүүлж өгч болох уу? Би бэлдүүлмээр байна.